төрийн зөвлөлийн тэргүүн хадагта Матвиенкото уулзлаа. Мөн төрийн зөвлөлийн дэд дарга хүлээж авч уулзаж хууль тогтоох байгууллагуудын хамтын ажиллагааны талаар, хоёр орны харилцааны талаар харилцсан санал бодлоо солилцсон ийм уулзалт хэлэлцээрүүд болж байна. Өнөөдөр 1-р сарын 27-ны өдөр монголчууд бид бүхний хувьд бас түүхэн нэг онцлогтой ийм өдөр болж байна. Өнөөдрийн төрийн зөвлөлийн нэгдсэн хуралдаанаар Монгол Рос Сетмет нэгдлийн Оросын холбооны улсаас авсан 174.8 сая Америк доллартай тэнцэх хэмжээний өрийн асуудлыг шийдвэрлэж байгаа ийм одоо хуралдаан боллоо. Энэ хуралдаанд Монгол Ардын намын төлөөлөгчид бид бүхнийг оролцуулж санал хураахад бид бас энэ хурлын нэгдсэн танхимд хамт байлаа. За энэ өөр бол 2010 онд Оросын холбооны улсын одоогийн ерөнхийлөгч Путин ерөнхий сайд байхдаа Монгол улсын ерөнхий сайд Скватрин Батболдыг урьж энэ Монгол Рос Сетмет нэгдлийн өрийн асуудлыг ихэр шийдсэн зарчмын дагуу шийдвэрлэх ёстой гэж ингэж зарчмыг бол тохирсон. Ингээд төрийн дүүмаар хэлцэж өнөөдөр төрийн зөвлөлийн хуралдаанаар үндсэнд нь одоо эцэслэж 97% нь бол өрийг чөлөөлөж, за 2% нь бол Монголын талаас ойрын хувьцааны дотор төлбөр хийхээр ийм шийдвэр гарч байна. Ингэснээр бол монголчууд бид бүхэн ихөр гэж яригддаг байсан энэ ихөрийг бүрэн дүрэн одоо төлбөр хийж, тооцоо хийж дуусж байгаа ийм одоо үйл ажиллагаа болж байна. Ингэснээр бол манай хоёр орны хооронд өрийн асуудал шийдэгдснээр бас бизнесийн одоо шин орчин нөхцөл бий болж байна гэж бид бол ингэж ойлгож байгаа. Монгол Оросын харилцаж хамтарч ажиллаж байдаг бизнесийн байгууллагууд, мөн олон улсын байгууллагуудаас үнэлж дүгнэж байдаг үнэлт дүгнэлтүүдэд бас өөрчлөлт гарна гэж бид бол ингэж бодож байгаа юм аа.